энэ хэсэгээр та бүхэнд эрсдэл болон өгөөжийн хамаарал болон за өөр төрсэн хөрөнгийн бүтээгдэхүүнийг хэрхэн сонгох вэ гэдэг талаар ярилцсан. Өмнөх бичлэгэн дээр санхүүгийн бүтээгдэхүүнүүдийн онцлог болон давуу талууд тэдгээрийн нөхцөлийг ям, ямар байдлаар тодорхойлох ёстой бэ гэдэг юм бэ? Бай, ялгаж салгахын давуу тал юу юм бэ гэдгийг ол ярилцсан байгаа. За эрсдэл болон өгөөжийн хамаарал гэдэг нь юу юм бэ гэхээр хэрвээ та бага эрсдлийг өглөж байгаа байга. тохиолдолд таны байга. expected return буюу хүлээж буйг өгөөж маа нь ер нь бол баг төвшинд байна гэдэг хамаарлыг илэрхийж байгаа гэсэн үг. Эсэргээрээ та өндөр өсөлттэй хүлээх тохиолдолд тань өгөөж магадгүй өндөр байх ер нь боломжтой байдаг гэсэн үг. За криптоор чиш яваад үзье. За крипто value бол хөрөнгө оруулагч нарын дунд ал нэлийг өндөр өсөлттэй байна гэдэг та бүхэн анзаарсан байх. Нөгөө талаараа хэрвээ та атстай буюу оновчтой судалгаатай байж чадх юм бол эсэргээрээ маш өндөр хэмжээний өгөөжийг хүртэх ер нь бас боломж а баг зүг за хөрнгө оруулалтын бүтэц хүүнүүдийг эрсэл болон өгөөжийн төвчнөрн хамаар харьцууллаад үзэх юм бол хамгийн эрсдэлт багатай нөгөө талтай өгөөж багатай бүтэц хүнд хадгаламж банкны хадгаламжууд тооцогдตдаг а ягаад банкны хадгаламж үе гэдэг гэдэг нь санхүүгийн зах зээлд банкны сектор манад өөрөө болол нүлээ өндөр байр суурийг эзэлдэг а тэр тусмаа Монголын зах зээлд санхүүгийн секторийн бол 185 орчим хувийг болдан банкуд бол эзэлдэг байгаа. За тэгэхээр банкуд бол эргэн төлөлтийн хувьд нэлээн эрсдэлт багатай, найдвартай байдаг учраас нөгөө талаас хадгаламжийн хүүгийн хөвтөл багатай тооцогддог. За хадгаламжийн дараа өрөх өндөр эрслттэй өндөр өгөөжтэй бүтээгдэхүүн болол бондууд байгаа. За бондог мэдээж дотроо засгийн газрын бонд олон компанийн бондод гэдээ ангилагдчихсан. Засгийн газрын бондод хамгийн эрсдэл багатай бондууд тал тооцогдод байгаа. За басад хаалттай хөрөнгөнд гараач компаний бондууд олоо мэддэж баталгаатай юм болон барьцаа өрөмктэй байдаг. Энэ нь болохоор хөрөнгө оруулагч нарыг одоо мөнгө тодорхой хэмжээний мөнгийг татчихсан эргэн төлнөө гэдэг баталгааг нь олоо үгүйлж аа гэсэн үг. Тухайн компани хэрвээ ямар нэгэн төлбөрийн чадваргүй болох нөхцөлд уг барьцаа хөрөнгө болон батлан даалтар хөрөнгө оруулагч нарыг ямар нэг алдагдалгүй байлгах үрийг ол үрийг Андрайтин компаниуд хүлээгээд байтак. За бонд болон хадгаламжийн бүтээгдэхүүннэр бас нэг хүчин зүйлийг хөрнгө оруулагч нар харгалзан үзэх хэрэгтэй. За энэ нь бол инфляц багаа. За Монгол улсын хувьд одоо инфляц магадгүй 13, 14% та байлаа гэж бодход таны хадгалж байгаа мөнгө маань жилийн 10% өгөөчтэй хадгаламжийн даасан байлаа гэж бодход таны бодит өгөөж юу нэлээд хасхруугаар орчихсан буюу та хадгалалт үүдэг гэхдээ таны мөнгөний холтой ах чадвар маа нилээ буураад байгаа гэдгийг бол анхаарах шаардлагатай. Ийм учраас та технологи хүчтэй бүтээгдэхүнд хөрөнгө оруулах чагаа тохиолдолд миний бодит өгөөж яг хэр байх боломжтой юм бэ гэдгийг заавал анхаарах шаардлагатай гэсэн үг. А мөн дараагийн ярих зүйл буюу анхаарах зүйл нь юу юм бэ гэхэлэр хүүгээс хүү тооцох буюу харимтлагдсан хүүгэж бол хэлчих болно. За бондод бол танд мадгүй сараар зэрмийн үлэрлэр бол хүүтүүлж байгаа. За тэгэхээр эдгээр хүүгийнхаа орлогыг та дахиад яг ижил төрлийн аа тогтмол хүү төлдөг бүтээт хүнд хөрөнгө оруулсаа гэж авч утсан юм бол аа таны хүүгээс хүүт хацавдж байгаа нэг тийм давталттай байгаа гэсэн үг. Тэгэхээр магадгүй та 20% өгөгчтэй бондд хөрөнгө оруулсан байла. Аа тухайн бонд нь сар болгон хүү төлдөг байла гэж бодход таны яг гар дээр ирэх хүүгийн өгөгч бол 20% илүү хөөх болох юм а гэтийг анхаарч авах шаардлагатай гэсэн үг. За дараагийн бүтээт хүн эрсдлийн хөд бондоос арай А бант дээр нь бол ойролцоо өгөөжийн хөвс ойролцоо бүтэцтэйг юм. Баин ал хөрөнгөөр бүтлэгдсэн үнцаас өнөх бичлэгэн дээр яг хөрөнгөөр бүтлэгдсэн үнцаас нь ямар өчртэй мэгэдэг хэвдөлээ бол ярилцсан байгаа. Хөрөнгөөр бүтлэгдсэн үнцаасны хөвд гэх юм бол татуурын нэг таатай -таа орчонтой байдаг. Энэ нь болохоор юу юм бэ гэвэл та хөвмийн орлогын аль нэг татуурын хувийг дагу хүүгийнхаа орлогоос зөвхөн 5% гньл татуурт бол өгдөг юм зөвхөцөлтэй байдаг гэсүг. За тэгэхээр эрсдлийн төвшнгээрээ дараагийн бүтээгдэхүүнүүд гэх юм бол одоо хамтын сангууд бол байж болж юм. За тэгэхээр үүний дараагаар крипто волетид байж болж байгаа гэсэн.